Цэвэр байгаль марафонд хүчээ сурахаар 8 улс болон Оросын 41 бүс нутгийн 1900 орчим тамирчин гараанд гарлаа. Тамирчид 3-аас 42.2 км хүртэлх 4 зай болон бай буйхын авралдаанд өрсөлдөв. 10 км-ийн зайд Брэдийн тамирчин хөнгөн атлетикийн Оросын холбооны улсын спортын мастер Роман Траценко барайнд төрүүлж орлоо. Тэрээр энэ марафонд анх удаа төрүүлж байгаа юм шээ. Төлөвлөсөн бүхнээ хэрэгжүүлж энэ зайд төрүүлж чадлаа. Цаг агаарч таатай хөгжөөнд дэмжигчид болон оролцогчид их байна. Хүмүүс спортоор хичээллэж ийм арга хэмжээнд оролцож байгааг харах үнэхээр сайхан таатай байна. Цэвэр байгаль нь спортын арга хэмжээ төдийгүй гүйлт сонирхогчдын томоохон уулзалт боллоо. Оролцогчид сонгосон зайдаа хүчээ сорж, эрч хүч авч байгаль нуурын эрэгт нэг өдрийг өнгөрөөлөв. Анх удаа гүйж байгаа хэрн энд хэдэн сая удаа ирсэн юм шиг сэтгэл төрлөө. Надад маш их таалагдлаа. Байгаль нуур байна. Хэлхийн аргагүй сайхан үзэсгэлэнтэй газар. Жаахан ядрах төдий баг зэрэг салхи хүлээгээд үнэхээр сайхан байлаа. Ядарсан болохоор замынхаа нэг хэсгийг алхаж өнгөрөөлөө. Эрэгтэйчүүдийн 42 км 200 метрийн марафон гүйлтийн үнэмлэхүй аваргаар Монголын тамирчин Батэрдний ганц үг тодорлоо. Тэрээр зайгаа 2 цаг 20 минутад туулжээ. Харин эмэгтэйчүүдээс Татьяна Пискарёва 3 цаг 12 минутын амжилтаар тэргүүллээ. Тэмцээний нийт шагналын сан 1 сая гаруй рубль байлаа. Андрей Слепнев, Валерия Смольникова, новости дня, Баргузинский район. Козакууд Брэдэд хэдэн 100 жилийн турш нутгийн эрэгтдээ мөр зэрэгцэн амьдарч иржээ. Тэдний уламжлалыг өнөө хүртэл хүндэтгэн хадгалж, өрөөдмөн нь өвөг дээдсийн соёлын наадмыг жил бүр зохион байгуулдаг. Козак спас бол тэдгээрийн нэг юм. Энэ наадам зөвхөн соёлын арга хэмжээ төдийгүй манай бүгд найрамд улсын аялал жуулчлалын газрын зурагдах чухал цэг юм а. Брэд болон түүний соёл хичнээн олон талтайг зочдод харуулах боломж олгоно. Энд олон янзын соёл хоорондоо сүлэлдэн оршдог бөгөөд соёл бүр бидний хувьд өөрийн гэсэн үн цэнтэй. Козак соёлын баяр бичүүрийн дүүргийн Мале Куналей тосгоны ойролцоох хусан төгөлд болно. Харин хөтөлбөрийн гол арга хэмжээ нь зөгийн балны үзэсгэлэн худалдаа байх юм. Славян саншлаар 8-р сарын 14-нд Балны спас тохиодог. Тиймээс зочдод зориулан зөгийн балны үзэсгэлэн худалдаа зохион байгуулна. Тэнд манай үнд бүтээгдэхүүн болох зөгийн балыг амталж худалдаа авах боломжтой. Бүгд найрамдах улсын олон дүүрэгт Козак соёл уламжлал хадгалагдан үлджээ. Жид, сэлэнг болон хяактын дүүргүүд наадамд оролцохоо хэдийн баталгаажуулсан байна. Оролцогчид дуу, бүжиг, уламжлалт, хоол бүхий интерактив талбаануудаа танилцуулна. Бургасны мөчрөөр эд зүйл сүлжих, шавар сав хийж чимгэлхийг заах мастер сургалтууд зохион байгуулна. Мөн хүүхэд насанд хүрэгчдэд зориулсан интерактив талбайнууд ажиллаж, зочид козакуудын уламж тоглоомоор тоглох боломжтой. Козак спас 8-р сарын 15-наас эхлээд байна. Хүссэн хүн бүр үн төлбөргүй оролцох боломжтой. Алт тэрэгний вагонууд дээрх зургууд дайны үеийн уур амьсгалд шууд аваачна. Харин хамгийн сонирхолтой зүйл нь дотор нь байгаа. Нэгдүгээр вагон бол инх цаг. Агаарт төмөр замын аяллаа романтик уур амьсгал мэдрэгдэнэ. Хүмүүс өөрсдийн ажил амьдралд автан ирээдүйн төлөвлөгөөгөө зохиож байна. Гэвч амьдрал нь үрд өөрчлөгдөх гэж байгааг тэд хараахан мэдээгүй. Хуанлийн хуудаснаа 1941 оны 6 дугаар сарын 21-нд харин 6 дугаар сарын 22-нд Зөвлөлбод улсын иргэд дайн хэлснийг радиогоор сонслоо. Энээс хойш вагон бүрд үйл явдал өөрчлөгдөнө. Энд цэргүүд фронтыг зорж байна. Нүүрэнд нь түгшүүр тодорч үл мэдэгдэх ирээдүйд тэднийг хүлээн. Гартаа зэвсэг барьжээ. Вагоны хэсэг бүр агуу дайны түүхэн үйл явдлуудын нэгэнд зориулагдсан байна. 3 дугаар эрээхийн үйлдсэн хамгийн аимшигт хэрэгүүдийн нэг бол хорих лагерууд. Вагонд зайлшгүй сүрэл хүлээж байгаа мэт хүнд уур амьсгал, нам гүм орчин ноёлно. Орнууд дээр турж ицсэн тамирчсан хүмүүсийн дүр харагдана. Тэдний амьдралын зам төгсгөлдөө ойртсон мэт. Нулимс шаналл бас бид орс хүмүүс хизэж бууж өгдөггүй гэдгээрээ бахархах хязгааргүй сэтгэл төрлөө. Саяхан энэ хөвчээр голын ширүүн урсгал дундах шон мэт бат зогсдог хүмүүс би
тэд эрүүнд шүүл өсөглөө хүчирхийллийг үл харгалзан бууж өгөөгүй гэсэн үг сонсогдсон. Насилие, они не сдались. 10 вагон, 10 өөр зохиомж, дайн олон нүртэй. Фронтын дайчид эмч нар, партизанууд, эрдэмтэд, ард талын ажилчид, насанд хүрээгүй хөдөлмөрчид тэр ч бүхэл амьтад хүртэл ялалтад хувь нэмрээ оруулжээ. Тухайлбал үслэг айран буюу мяулагч дивизийн авьяач бий. Чухал муурнууд бүсэлтэд байсан Ленинградыг үү болон харахнаас аварсан юм. Энэ галт тэрэг бол цаг хугацааны машинтай адил. Дотор нь ороход тухайн цаг үед бүрэн очсон мэт мэдрэмж төрнө. Энийг мультимедиа технологийн тусламжтай бүтээж юм. 50 дүрс проектор, 16 видео хан мэдрэгчтэй 12 ширээ, гэрэл дууны эффектээр дайны үйл явдлуудыг сэргэн харуулна. Лидия хэмээх бүсгүй зочдыг түүхэн маршрутаар хөтлөнө. Тэрээр зүгээр нэг аудио хөтдөж бус. Бүгд бүтэн нэгэн үеийн төлөөлөл болсон нэгдмэл дүр юм. Гал тэргээр аялах бүх маршрутын турш аудио хөдөж зочдыг дагалтна. Бичээж Лидия агуу дайны эхлэлээс хойшоо чухал үйл явдлуудыг хувийн түүх, сэтгэл хөдлөлөөрөө дамжуулан өгүүлдэг. Тэрээр аав ахынхаа тухай түүхийг ч ярьдаг. Ингэснээр аялал илүү бодит мэт, илүү хувийн шинжтэй болтгоо. Аяллаа оргил хэсэг нь Японы милитаристуудын гэмт хэргийн илчилсэн үзүүлбэр болон Нюрнбергийн шүүх хурал юм. Цэргийн алба хаагч Александр Пак энэ маршрутаар анх удаа аяллаа. Тэрээр дайны тухай бусдаас сонсож бус өөрийн мэднэ. Ямар ч тохиолдолд дайн бол эмгэнэл. Энэ эмгэнэл насан туршид үлдэж, үргэлж чамтай хамт байдаг. Тэнд очиж үтсэн хүн бүр тэр дундаа би ч хүүхдүүддээ үүнийг хизээч бүүзээсэ гэж хүсдэг. Вагоны цаана 1945 он хүссэн хүлээсэн ялалт бас мартагдаагүй өнгөрсөн үеийн сүүдэр үзэгдэнэ. Дараагийн зогсоол нь Улаан-Удэ. Дарья Пастушенко, Иван Прокудин. Специально для программы «Новости». От классики до поп. Сонгодог бүтээлүүдээс pop, rock pop хөгжим хүртэл. Тэрний цуглуулгад 2500 гаруй пянз бий. Ангарск хотын оршин суугч Фёдор Врайжейкин 1980-ад оноос пянз цуглуулж эхэлжээ. Тэр үед хөгжим сонсохыг хүссэн ч сонголт бага, дамарт бичлэг, хуурцаг эсвэл пянз л байдаг байсан гэв. Миний хамгийн анх худалдаж авсан пянз бол Владимир Кузьмины «Моя любовь». Харин хоёр дахин Игорь Сарухановын пянз байсан. «Если нам с тобой по пути» нэртэй байсан санагдана. А можете показать? Харуулж болох уу? Попробую найти. Вот она. Энэ байна. Яг тэр пянз бичгэлээ адилхан хувилбар нь. Такая же. Среди любимых Тэрний сонсох дуртай хөгжмийн төрлүүдийн дунд 1970-аас 80-ад оны электрон хөгжим, орчин үеийн инди хөгжим болон 1950-аас 1970-ад оны зөвлөлтийн эстрадын дуунууд багтдаг. Фёдор өнөө хүртэл цуглуулга баяжуулсаар байна. собирать до сих пор. Пластинки я ищу. Би пянзыг хаасаагүй хайдгаа. Аяллаар явахдаа шинэ газар бүрийн пянзны дэлгүүр эсвэл пянз сонирхчдын клубээр орохыг хичээдэг. Одоо захин худалдаа эрчимтэй хөгжсөн учраас олон пянзыг интернетээс олдог болсон. И по интернету. Есть и пластинки. Тэрний цуглуулгад стандарт хэмжээнээс жижиг диаметртэй пянзууд ч бий. Ийм уян нэмгийн пянзыг өмнө нь сэтгүүл дагалдуулан худалдаалдаг байжээ. Мөн цомгийн аль нэг дууг сурталчлахын тулд сингл хэлбэрээр пянз гаргадаг байв. Ингэж уран бүтээлчид хөгжмөө сонсогчдод анхлан хүргэдэг байжээ. Историю со своей музыкой. Вышла песня, они Шин дуу гармагс жижиг пянз хэвлэнэ. Ингээд хэд хэдэн сингл цугларсны дараа цомог гаргадаг байсан. Ерөнхийдөө энэ сурталчилгааны зориулалттай юм а. Мөн ийм жижиг пянзнуудыг хөгжмийн автоматад зориулан үйлдвэрлэдэг байлаа. Хүн ирээд мөнгө хийн дуугаа сонгоход хүссэн дуу нь жижиг пянзнаас эхэлдэг байсан. играют с маленькой пластинки. Фёдор Ворожей. Фёдор Врайжейкин зөвхөн хөгжим сонирхогч төдий биш, өөрөө ч хөгжимчин хүн. Тэрээр тоглолтод оролцож гитар болон даралтад хөгжим тоглодог. Заримдаа сонсогчдод цуглуулгын пянзыг тоглуулж Свои сонирхолтой. пластинки. Как гитарист я, наверное, Би 1993 оноос гитар тоглож эхэлсэн байхаа. Тухайн үедээ нэлээд алдартай байсан нутгийн доктор Макс хамтлаг тоглодог байлаа. Харин дараа нь даралтад хөгжим тоглож сурах шаардлагатай болсон. Учир нь уран бүтээлийн зорилго хүсэл маань өөрчлөгдсөн. Энэ чадвар өөр хамтлаг тоглоход хэрэг болсон. Харин одоо хэсэг хугацаа завсарсны дараа хуучин төслүүдийнхээ нэгийг сэргээхээр төлөвлөж байна. Би хэдэн жилийн турш хинтээж бэлтгэл хийгээгүй. Одоо дахин цуглаж ажиллаа эхлүүлэх гэж байна. обновить один из проектов. Дарья Андреева, Сергей Коваленков. Специально для программы «Новости».
Энд үр тариа хүлээ авах нүх байрладаг. Улаан буудааг тээрэнд оруулахаас өмнө энд асхна. Энд ойролцоогоор 900 тонны багтаамжтай. Улаан буудааг энд асгасны дараа нори буюу босоо тээвэрлэгч рүү дамжуулж цааш тээрэм рүү оруулдаг. 2024 онд Мөгөтөй тасганд гурилын комбинат нэгдэж өөр байгалийн хязгаарын хамгийн том гурил үйлдвэрлэгч болжээ. Жилийн дараа үйлдвэрийн хүчин чадал 15,000 тонн бүтээгдэхүүнд хүрсэн байна. Түүнчлэн тус үйлдвэр зөвхөн нутгийн улаан буудааг ашигладаг. Бид тойрог болон хязгаарын нутгуудаар явж улаан буудаа худалдаж авсан. Нерчинский дүүрэг болон түүний орчмоос ч худалдан авдаг. Үндсэн түүхийн хідээ тэндээс нийлүүлдэг. Экстра 1-р дээд болон 2-р зэргийн гурил үйлдвэрлэж байна. Мөн малын тэжээлд зориулсан хивэг үр тарианы болон гурилын аяыг л гаргадаг. Тус үйлдвэр өөр байгалийн хязгаарын аж үйлдвэрийг хөгжүүлэх сангаас 20 сая рублийн хөнгөлөлттэй зээл авчээ. Энэ хөрөнгийн тодорхой хэсгийг бүтээгдэхүүний жор, бэлэн бүтээгдэхүүний чанарыг сайжруулахад зарцуулсан байна. Энд бүтээгдэхүүний чанарт хатуу хяналт тавьдаг. Тус комбинат Киргизээс технологич тусгаалan урьж, орон нутгийн мэргэжилтнүүдэд гурил үйлдвэрлэлийн нарийн ажиллагааг заалгаж байна. Бидний зорилго бол өндөр чанартай гурил үйлдвэрлэх байсан. Үүний тулд юуны өмнө сайн улаан буудаа шаардлагатай. Өнгөрсөн жилийн улаан буудаа цавуулгын агуулгамж болон технологийн үзүүлэлтээр маш сайн байсан. Энэ жил чухар бороо сайхан орлоо. Би тариалангийн талбайнуудаар явж үзэхэд улаан буудаа ерөнхийдөө сайн ургаж байна. Цаашид нартай байвал энэ жилийн ургац сайн байна. Бүтээгдэхүүний ихэнхийг бүс нутагтаа борлуулдагч худалдаа нь өөр байгалийн хязгаараас хэдийн давжээ. Гурилын эрэлтийг доктортой хадгалахын тулд үйлдвэрийн лабораторид өдөр бүр шинжилгээ хийж байна. Үндсэн үзүүлэлтийн нэг нь цавуулгын агуулгамж үр тарианы цавуулгыг тодорхойлохын тулд эхлээд нунтаглаж зураг бэлтгэнэ. Дараа нь гараар угаад цавуулгын хэмжээг тогтоодог. Мөн уналтын тоо гэж би гурилын чанарын гол үзүүлэлтүүд нь цагаан өнгө болон чигшил юм. Одоо тус комбинатад 30 гаруй хүн ажиллаж, гурилаас гадна хэвэг үйлдвэрлэж байна. Цаашид малын бусад төрлийн тэжээл үйлдвэрлэх шин тоног төхөөрөмж худалдан авч, бүтээгдэхүүний нэр төрлийг нэмэгдүүлэхээр төлөвлөжээ. Санши хотын усан бүсээс ойролцох арал шүрэн хаднуудын загас агнуурын хүлгүүд өмнөд Хятадын тэнгисийг зорилоо. Энэ улиралд агнуурын флотод хангалт үйлчилгээний 18 шинэ хүлэг нэмэгджээ. Ингэснээр далайд бие дан ажиллах хугацааг уртасгаж, зардлыг бууруулан агнуурын нийт үр ашгийг нэмэгдүүлэх боломжтой. Саншагийн ойролцох усанд группер, тунаа болон бусад үнэт загас элбэг. Төлөвлөгөөний дагуу Баяд арлаас 30 далайн бээрийн дотор загас жилж хүлгүүд 2-7 хоногийн дараа эхний олцтойгоо буцаж ирнэ. Шинэ бүтээгдэхүүнийг хөргөлтийн логистикийн сүлжээгээр шууд дамжуулан Хятад даяарах худалдааны цэгүүдэд хүргэнэ. Загас агнуурын шинэ улиралд миний хамгийн хүсэж байгаа зүйл бол далай тайван, аялал аюулгүй байж манай хөлөг онгоцууд агнуур бүрээсээ ариун олцтой буцаж ирээсэ гэсэн хүсэл юм а. Бүх хөлийг шалгаж загас агнуурын хэрэгслийг бүрэн бэлтгэсэн. Аюулгүй байдлын арга хэмжээгч нарийн ширийн зүйл бүрээр нь боловсруулсан. Үд дунд Данжоо хотын Баймацын загас агнуурын төв боомтод улирал нээснийг зарлах дохио дуурч, энэ жилийн агнуур албан ёсоор эхэллээ. Загасчдаа аян зам үлзийтэй байхыг өрөөж бид энэ дунг хүлээдэг. Бид ариун олц дээрнэ гэж найдаж байна. Би энэ аялалдаа зориулж 22 хоногийн хүнс хэрэглэлээ базаасаа. Цүнхай хотын Таммен төв боомтоос том дунд оврын олон 10 загас агнуурын хүлэг эмх зэгцтэйгэр далайд гарлаа. Энэ жил Цүнхайгаас нийт 1081 хүлэг загас агнуурт явжээ. Цаашид бид далайн нөхцөл байдал болон хүлгүүдийн хөдөлгөөнийг үргэлжлүүлэн хянана. Усан бүсэд ажиллаж буй загас агнуурын флотод тавих хяналтыг чангатгаж, аюулгүй байдлыг нь хангах бүх арга хэмжээг авна. Өмнөд Хятадын тэнгист загас агнуурыг төрх хориглох зуны дэглэмжил бүр 5 дугаар сарын 1-ээс 8 дугаар сарын 16 хүртэл үргэлжилдэг. Агнуурын улирал албан ёсоор эхэлснээр эрг дагуух олон мянган хүлэг тус орны худалдааны лангуунуудыг шин загсаар дүүрэг гэхээр дахин далайд гарлаа.
Шинфушийн баазад 70 гаруй аврах панда амьдардаг. Эндхийн зуны дундаж агаарын хэм 27 орчим байдаг. Тааламжтай сэрүүн цаг агаар, өхөөрдөм аврах панданууд улс орны өнцөг болон бүрээс жуулчдыг татаж байна. Зуны амралт эхэлснээс хойш тус баазыг 88 мянга орчим хүн зорин иржээ. Өргөн үнэхээр аз жаргалтай байна. Эндхийн уур амьсгал гайхалтай таатай юм а. Одоо 8 дугаар сар олон газарт жилийн хамгийн халуун үе үргэлжлэж байгааж энд бөхчм халуун огт алга. Аврах панданууд бүс нутгийн зуны аялал жуулчлалыг хөгжүүлэх гол хүчин зүйлсийн нэг болжээ. Генда суурьнд аялагчид ихэвчлэн удаан хугацаагаар амардаг. Тэдний оршин суух дундаж хугацаа 20 хоног бөгөөд амрагчдын 80 гаруй хувь нь урт хугацаагаар байр түрээсэлдэг байна. Хүүхэдтэй гэр бүлүүдийн ихэнх нь пандагийн баазаар зочлох аяллаа зуны амралттай хослуулдаг. Өмнө нь зочид 1-2 хоноод явдаг байсан бол одоо хүмүүс өдрийг цэцэрлэг төрөлөнд өнгөрүүлж ойрын зуны халуунаас дайжин зочны байшинд амардаг болсон. Жуулчдын байрлах дундаж хугацаа болон зарцуулалт мэдэгдэхүйс нэмэгдсэн. 7 дугаар сарын эхнээс хойш бүх өрөө захиалгатай байна. Өнөөдөр Генда суурьнд нийт 18 мянган ор бүхий 470 гаруй зочны байшин ажиллаж байна. Зун эхэлснээс хойш энд 513 мянга орчим жуулчин хүлээн авсан нь өнгөрсөн жилийнхээс 12%-аар өссөн үзүүлэлт болжээ. Аялал жуулчлал нь нутгийн иргэдийг ажлын байр, орлогоор хангах чухал салбар болсон байна.